байгуултын байгуул төсвийн байнгаараа төрийн байгуултын байнгаараа хоёр цагаас уралдана. Улсын хурлын дарга ирэх мөшөдөө Монгол Улсын Засгийн газраас Улсын хурлд 2020 оны 4-р сарын 2-ны өдөр өргөн мэдүүлсэн гарийн албан тараас чөлөөлөх тухай нэмэгдсэн өртгийн албан тараас чөлөөлөх тухай хуулийн төслүүдийн хэлсхийсэх асуудлыг Улсын хурлын чуулганы 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлцэж анхны хэлсүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороо шилжүүлсэн мэлээ. Төсвийн байнгын хороо 2020 оны 4-р сарын 8-ны өдрийн хурлаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлсүүлгийг явуулж дараах санал түгэлтийг гаргасан та бүхэндээ танилцуулж байна. Галийн албан тараас чөлөөлөх тухай нэмэгдсэн өртгийн албан тараас чөлөөлөх тухай хуулийн төслүүдийг байнгын хорооны хурлаанаар хэлсэх үед Улсын хурлын гишүүнчээ Хөрөл Батар хуулиудын дагаж мөрдөх хугацааг бэлэн байдлын зэрэг шилжүүлсэнтэй холбогдуулан санхүү төсвийн чиглэлээр авах арга, зарим арга хэмжээний тухай засгийн газрын тогтоол гарсан хугацаатай нийцүүлэн 20 оны 2-р сарын 19-ний өдрөөс эхлүүлэхээр өөрчлөх Улсын хурлын гишүүнчээ улаан үндэсний үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор дотоодод үйлдвэрлэсэн ургамлын төсвийг нэмэгдсэн өртгийн албан тараас чөлөөлөх саналуудыг тус тус гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ галийн албан тараас чөлөөлөх тухай нэмэгдсэн өртгийн албан тараас чөлөөлөх тухай хуулийн төслүүдийн анхны хэлсүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал түгэлтийг зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэрэгжсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхааралтайсанд баярлалаа. За баярлалаа. Энэ 3 зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулна. За энэ байнгын хорооны санал түгэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүн байна уу? Эрдэнэ тгшүүнээ тасаллаа. Дондог дөрж Эрдэнэ тгшүүн асуулт асууна. А баярлалаа.